За guys, YouTube суваг маань 80 мянган subscribe болсон байна. Хүү! Та нартаа маш их баярлалаа. Тэгээд би амласнаараа Тийм ээ. Бултаа хийдэг бол анх удаагаа бултаа хийдэж ASMR хийж. Тэгээд энэ гэсэн бас миний хамгийн анхны ASMR хийдэг бичлэг байгаа. Би хэдэн минут болох юм хараацгаая юм. За, ингээд 5 минут хүлээх юм биш шүү guys. Тэгээд би бас бэлтгэлтэй ирсэн. Би ч ингээд анх удаа бултаг хийж байгаа. Тэгээд бултаг бол ямар ч бол аймар халуун ногоотойг бол би YouTube-ээс аймар их харж ирсэн. Аймар халуун ногоотой л гэж хүмүүс ярьд юм билээ. Тэгээд би мөс болон гоё ундаа авчирсан. За, тэгээд би ингээд гоё мөс авчирсан. Өнөөдөр бас л гоё халуун өдөр, нартай өдөр байлээ. Оо, ялаа миний бултаг идэх гээд байна уу? Болчих шүү. Энэ лимонтой юм билээ. Тэгээ би бултака анх удаа идэж амсч үзчихэд би богод ууланд бултак идэж бултак идэж байгаа шүү guys. Богод ууланд. За guys, энэ бол би ингээд энэ бичлэг бол тэгэж та нарыг энэ бултакийг ёстой идэж үзээрэй гэж тэгэж уриалж байгаа зүйл бол биш, зүгээр би яг эр хүн шиг тэгэж одоо хэлсэн амандаа хүргэж байгаа, ингээд цугласан бол тэгээд тэрийг биелүүлж байгаа шүү. Би идчихэд гурван одоо зүйлийн нэгийг та нарт хэлнэ. Нэг нь та нар ёстой битгий идээрээ, ёстой идэж болохгүй юм байна шүү, аймар юм байна. Одоо дараагийнх нь би амьдралдаа нэг туршиж үзэх нэг зүйл юм байна шүү. Ганцхан удаа л нэг туршихад болохоор юм байна шүү гэж хэлнэ. А эсвэл том болж байгаа туршаарай гэж хэлнэ. Аль нэгийг та нартай хэлнэ. Гэхдээ би амсаж үзэж байгаад идэж үзэж байгаад хэлнэ. За, манай уух зүйл маань маш гоё харагдаж байна. Тэгээ мөстэй болохоор аймар гоё. За. Зүгээр шууд ингэж л ууч. Мм. Oh my gosh. Юм гоё. Би соруулаар уух гэсэн. Тэгсэн яах вэ? Мм. Нөгөө соруул авчих байсан. Соруулаа машинд үлдээч. Аа, ямар гоё юм бэ. Мм. Аймар гоё. За, тэгээд ер нь бол ингээд жоохон ус үлдээсэн. Ингээд жоохон ус үлдээсэн. Тэгээд бас аймар хагалгаа харагдчих шүү. За, зөв бүгдийг хийсэн тийм. Э, бурхан минь, юу болж байна оо? Өнөөдөр чи гоё нартай өдөр мөдөр гэсэн чи яагаад тэнгэр дуугараад байна? Намайг бултак гэдэг гэхэд уурлаад байгаа юм уу? Яагаад байгаа? Намайг бултак гэдэг гэсэн чинь тэнгэр дуугараад бурхан уурлаад байгаа шиг бололтой. Арааны шүүс асгарч байна. Оо, ямар гоё юм бэ? Вау, аймар гоё харагдчих. Карбонара сонгосон болж. За. За. Ер нь л жоохон ийм амраас. За. 3 2 1. Мм. Мм. Аймар халуун байна.. Guys, ингээд эхлээд нэг хоёр мандаа эхлээд хийж байхад аймар гоё чих сонсогдоод байж ангот тэг аймар гоё юм ингээд идээд байж гот тэгэл 5 секунд ингэж ажиллаа, ингээ яг амандаа ингэж ажиллаад ингээ байж гот аймар халуун. Би бүр яг зориг гаргаад бараг ингээ нэг идэт хэвцээ юу. Амьдрал үсээрээ. Эхэндээ идэж явах зуур тэгж аймар халуун амтагдахгүй байгаа байхгүй юу? Guys, тэнгэр бурхан хилэгнээд байна. Guys, тэнгэр бурхан хилэгнээд байна. Гадаа бороо ороод ёстой баларсан юм болж байна. Хүмүүс уулнаас буугаад би харин гоймонгоо бариад доошоо буугаад ёстой. Crazy, тэгээд таглаатай болохоор таглаагийн таглаа ингээд гоймон мөн нороогүй аюулгүй ингээд ямар ч жил гоё буугаад ирсэн машин дотор одоо би үргэлжлэн идэж л байна. Хамгийн crazy, тэгээд challenge аа биелүүлэхийн тулд эр хүн шиг биелүүлэхийн тулд тэгээд идээд л тэгээд ам халаал ам шатаад л. Одоо энэ гоймонгийн хувьд бол гоё гоё амттай, үнэхээр гоё cheesy гоё юм байна. Тэгээд тэгээ халуун нугуу бол бас аймар юм байна. Тэгээд guys, энэ хараа. Ер нь бол би идээд ер нь бол дуусгах гэж байна. Аймар жоохон үлдсэн. Дундуур нь шар манжин идсэн. Гараа шар манжин, тэгээд шар манжныг алимтай аймар адилхан амтагдсан. Тэгээд энэ шар манжин нь уух зүйлээ илүү сайн халуун ногоо гард юм билээ. Тэгээд л аймар ингээд л сороод идлээ шууд шар манжин гам руугаа хийлээ. Challenge аас дуусгая. Гоймонгоо ч идэж дуусгая. Бичлэгээ ч дуусгая. За, өнөөдөр үнэхээр төлөвлөөгүй crazy зүйл болж байна. Бороо дунд гоймонгоо бариад л доош уулнаас буугаа.